За хөрөнгийн бирж одоо өөрө IPO хийнэ гэдэг байгаа шүү дээ, тэ? Тэгэхээр тэр нь яг цаг хугацааны хувьд хэзээ болох юм? Нэг доорт, хоёр доорт түрүүн манай гишүүдээс асууж лээ, хөрөнгийн бирж өөрийнх нь цэвэр ашиг, орлого, нийт одоо хөрөнгө үнэлгээ нь ямар шүү? Одоо санхүүгийн үзүүлэлтүүд байдгийг тэр талаар бас тодорхой хариулт авчи. Ер нь бол миний ойлгож байгаа хөрөнгийн бирж бол IPO болон үнэт цаас гаргаж байгаа компаниудын болон арилжаанаас шимтгэл авч орлого олдог гэж ойлгоод байгаа шүү дээ, тэ. За тийм. Тэгээд хоёрдугаарт олон жилийн өмнө нэг юм ихэд үнэтэй IT систем нэвтрүүлнэ гэж явж исэн. Тэр маань одоо юу болсон бэ? Тэр их том гэрээ зурж байгаа гадны компани хийж байгаа гэсэн. Тэгээд тэр IT хөрөнгө оруулалтууд маань ер нь ямар шүд үнэтэй юу болж өнгөрсөн, тэрийг нэг тодруулаад өгье. Ер нь болохоор яг бид нэр одоо энэ тогтоол батлна. Тэгээд одоо Монголын хөрөнгийн бирж, цахилгаан холбоо, мэдээлэл холбооны сүлжээ гэдээ бас жиж гайгүй компаниуд аа. Бусдууд нь бол яг азаанууд бол мэдхгүй. Би бол энэ азаанууд дээр зам засвар ашиглалтын компаниуд, орон нутгийн тэр жижиг компаниуд IPO хийхэд хэцүү л байх гэж бодож байгаа. Тэгэхээр энэ олон азаанууд IPO хийж чадахгүй тохиолдолд ер нь одоо яах ёстой вэ? Энэ жагсаалтаас нь хасах уу? Энэ одоо тэ чиглэл байгаа шүү дээ, өмнө их хурлын батлсан. Энийг одоо бас засахгүй бол энэ дараа нь та нар энэ чиглэлийг хэрэгжүүлээгүй болчих гээд байна л да. Боломжтой боломжгүйг нь одоо шударга үнэн ингээд хэлчих хэрэгтэй л да. Тэгэхгүй тэгээд ингээд хэлбэрцсэн ийм ажил болоод байгаа мүү л гэж харагдаад. За баярлалаа. За, төрөмчийн бодлогын газар цэнгэл дарга. За, төрөөмчийн бодлого цогцолтын газраас засгийн газарт танилцуулах хэлбэрээр энэ ажлын явцыг танилцуулахаар бэлтэж байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ бид нар бол ер нь саналаа тавьчих гэж бодож байгаа. Ухаалбал ад цааны хувьд бол нөгөө сая компани тухай юу банкны тухай хувьд нөгөө өөрчлөлт ороод тэрийгэ дагсан маягаар одоо манай өмчийн хувьд өөрчлөлт орсон шүү дээ. Тэгэхээр нэг одоо хувьцаа эзэмшилт бол 5 ба сэтрүүлэхгүй байх хэрэгтэй гэж. Тэгэхээр яг энэ заалт чинь тохиолдол манай ад цаа дээр хөрвүүлээд бодохоор айгүй сонирхол болчиход байгаа юм л да. Өөрөөр хэлбэл 1.1 жишээлэхэд 1.5 тэрбум төгрөгийн одоо юм дээр 5% сэтрүүлэхгүйгээр орж ирэх нь нэг 60 70 сая юм аа хааш. Тэгэхээр энэ бол ягаад ч одоо сонирхол татахгүй шүү дээ. Хоёрдугаар ихэнх нь дандаа алдагдалтай явдаг ийм компаниуд байгаа. Хөрөнгөгүй, өртөө хасах баланстай. Тэгэхээр ер нь бол зүгээр яг уу одоо манай энэ үйлдвэрчилтийн банкны хороноос гарах зүгээр тогтоолд зүгээр агуулгаар нь яаж тусгамаар энийгээ бас дахин ягталж үзээд ингээд одоо бас гэдэг чиглэл агуулгаар одоо хэрэг орчих юм бол бид одоо энэ засагтаа энэ явцад танилцуулахдаа за ийм юм хүндрэл бэрхшээл үүсэх гээд байна. Ингийн бол энэ эргэд бүр өөрөө сөрөг одоо ийм зүйл болж харагданаа ч гэдэг юм уу. Энэ талаас нь бид нар засагтаа оруулах юм бол засгийн газрын одоо шийдвэр болон их хурлын тогтоол 13 дахь тогтоолд бол бид нар бол бас өөрчлөлт оруулж явах боломж бол байгаа бол гэж хараад байгаа юм. А гэхдээ эхлээд болохгүй гэж ярих биш. Ямар асуудлууд одоо үүсэхээр байна, ямар боломж байна гэдэг талаас нь нэлээ харж одоо ажиллаж байгаа бид нар энэ одоо асуудлуудаа засагтай ойрын хугацаанд орж танилцуулна гэсэн ийм аяга төлөвлөж байгаа. За, хөрөнгийн бирж алтай. Амар төв шингэний асуулт нарийвлээ. За, манай хөрөнгийн бирж өөрөө олон нийтийн болох одоо паблик болох ажил бол энэ ондоо хийгдэнэ гэж хүлээлттэй бид нар бол бэлтгэл ажиллагаа хангаад ажиллаж байна. За, үнд цаасны проспектус болон бусад одоо холбогдох материалууд бол өнөөдөр эцлэгдээд бэлэн болж байна. За, дараа 7 хоногийн одоо санхүүгийн зохицуулах хорооны хурлаар бид бүхэн бол амжаад одоо асуудлаа шийдвэрлэх юм бол бид нар энэ ондоо багтаад роуд шоуга хийгээд олон нийтийн бол.
За хөрөнгийн биржийн орлогын хувьд бол үндсэндээ орлогын үндсэн сегмент нь бол арилжааны шимтгэл хурамч байдаг. За өнгөрсөн жилийн байдлаар бол бид нар 5.5 тэрбум төгрөгийн орлого олсон. За зарлага бол 2.2 тэрбум төгрөгийн зарлагатай ажилласан. Ер нь бол цаашдаа одоо олон нийтийн болохын хэрээр бол шин шин төрлийн үйлчлэгээрөө нэвтрүүлж энэ хөрөнгийн зах зээл дээр байж байгаа шимтгэлийн хувь хэмжээг бууруулж а бусад одоо орлогын ялангуяа хөрөнгийн бидний олон улсын хөрөнгийн биржүүд төр байдаг мэдээлэл борлуулсны орлого, клирингийн орлого гэсэн юм шин төрлийн орлогоо төвлөрүүлсэн бол илүү тийм хөрөнгө чадвар сайтай ликвид зах зээл ба одоо үүсгэх юм боломжтой гэж үзэж байгаа. За Монголын хөрөнгийн бирж 2010 онд Лондонгийн хөрөнгийн биржтэй стратегийн хамт ажиллагааны гэрээ байгуулад за энэ гэрээнийхээ хүрээнд 2011 оны 4-р сард ажлын мастер гэрээ гэж байгуулсан. За энэ ажлын мастер гэрээний дагуу бол бид нар Лондонгийн хөрөнгийн биржийн одоо охин компани болох Millennium IT гэдэг компани платформыг Монголын хөрөнгийн бирж зах зээл дээр нэвтрүүлсэн. Энэ зөвхөн хөрөнгийн биржийн биржихээс гадна бол одоо үнд цаасны компаниуд за цаашлаад одоо клиринг үнд цаасны хадгаламжийн төв санхүүгийн зохицуулах орооны одоо хяналтын функц зэргийн зах зээлийн өөрийнх нь үндсэн платформ болоод бол 10 гаруй жил болж байна. За энэний хувьд бол одоо Millennium IT-ийн хувьд бол энэ Монголын хөрөнгийн биржээс гадна Лондонгийн хөрөнгийн бирж одоо Борса Италиана, LME зэрэг одоо бусад ийм дэлхийн томоохон бас ийм санхүүгийн байгууллагууд ашигладаг ийм платформ байгаа. А ер нь бол одоо өнөөдрийн зах зээл дөрвөн миний презентац дээр одоо дурдсанчлан зах зээлийн арилжаа өөрөө бол 100% онлайн болсон. Одоо ремоут арилжаа хийж байгаа. Энэ нь бол яг үндсээ одоо энэ платформор дамжаад явж байна гэдгийг хэлмээр байна. За амар төвшин гүшүүн нэмж асууя. За амар төвшин гүшүүний микрофоныг өгөөрэй. За. За тэгэхээр инх төвшин дарга энэ нөгөө одоо бидний хилдэж байгаа тогтоолын төсөл дээр 1-р хэсгийн 2-р зал дээр бас нэг тэр саний ярьсан азаануудыг ер нь эргэж харъя гэсэн нэг тийм одоо утгатай заалт оруулчвал тэгвэл төрийн өмчийнхэн болохоор энийг бас эргэж харах боломжийг бид нар бас нээж өгөх хэрэгтэй л да. Тэр өгөхгүй тэгээд нэг баахан компани жагсаацсан яг үнэндээ. Та сандаа гаргачих уу? За тэгье. За. За цогт төрлөх шүү. Асууя.